Өдөр тутмын бурхны үг. Би хүмүүсийн дунд их ажил хийсэн бөгөөд энэ хугацаанд бас олон зүг илэрхийлсэн. Эдгээр үг нь бүгд хүний авралын төлөө бөгөөд хүнийг надтай нийцэлтэй болгохын тулд илэрхийлэгдсэн юм. Гэвч би газар дээр өөртөө минь нийцэлтэй байдаг хүн зөв хэдийг л олж авсан. Иймээс миний үгийг хүн нандингүй гэж би хэлнэ. Учир нь хүн надтай нийцдэггүй билээ. Энэ мэдчлэн миний хийдэг ажил хүнийг ердөөл надад шүтэн мөргүүлэхийн төлөө байдаггүй. Хамгийн гол нь хүнийг надтай нийцэлтэй байж чаддаг болохын төлөө байдаг. Завхарсан хүн бүхэн сатаны өрхөнд амьдардаг. Мөн махан биед аминчхан хүсэл давтан амьдардаг ба. Тэдний дунд надтай нийцдэг хүн нэгч байхгүй. Надтай нийцтэй гэж хэлдэг хүмүүс байдагч бүгд тодорхойгүй шүтэн шүтдэг. Хэдийгээр тэд миний нэрийг ариун химээн хүлээн зөвшөөрдөгч минийхээс эсрэг замаар явдаг. Тэдний үг биеэ тоосон зан өөртөө итгэлтэй байдлаар дүүрэн байдаг. Учир нь ухтаа тэд бүгдээрээ миний эсрэг байдаг бөгөөд надтай нийцдэггүй. Өдөр болгон тэд Библиэс миний ул мөрийг ирж хайж тохиромжтой ишлэлийг тохиолдлоор олоод түүнийг ойггүй уншиж судар мэт цээжээр дууддаг. Тэд надтай хэрхэн нийцэлтэй байхаа мэддэггүй. Надтай дайсагнах гэж юуг хэлдгийг ч мэддэггүй. Зүгээр л бичвэрүүдийг сохроор уншдаг. Тэд өөрсдийн хизээж хараагүй, харж ч чадахгүй тодорхойгүй бурхныг Библи дотор хязгаарлж хаад үүнийг завтай цагтаа гаргаж хардаг. Тэд ердөө Библийн хүрээнд л миний оршин тогтнолд итгэдэг. Тэд намайг Библитэй адилтгадаг. Библи байхгүй бол би гэж үгүй. Би байхгүй бол Библи гэж үгүй. Тэд миний оршин тогтнол болон үйлдэлд ямарч анхаарал хандуулдаггүй. Харин орондон бичвэрийн үг нэг бүрд туулийн онцгой анхаарал хандуулдаг бөгөөд бичвэрт зөв нөөгүй л бол намайг хийхийг хүссэн зүйлээ огт хийх ёсгүй гэж олонх нь итгэдэг. Тэд бичвэрт хэтэрхий их ач холбогдол өгдөг. Тэд үг үсгийг хэтэрхий чухалчилж эцэстээ бүр хэлсэн үг бүрийг минь дэнсэлж намайг ялалхад Библийн ишлэлүүдийг ашигладаг гэж хэлж болно. Тэдний ирж хайдаг зүйл нь надтай нийцэлтэй байх зам юм уу? Үнэнтэй нийцэлтэй байх зам бус. Харин Библийн үгтэй нийцэлтэй байх зам бөгөөд Библитэй нийцэхгүй л бол бүгдийг нь огт ялгалгүйгээр миний ажил биш гэж тэд итгэдэг. Ийм хүмүүс фарисайчуудын ачлалт үр удам биш гэж юу? Иудейн фарисайчууд Есүсийг ялалхын тулд Мосегийн хуулийг ашигласан. Тэр үед тэд Есүстэй нийцэлтэй байхыг
ирж хайгаагүй. Харин хуулийг үг үсэггүй хичээнгүүлэн дагаж, бүр Есүст хуучин гэрээний хуулийг дагаагүй, мөн Мессия биш химээн ял оноогоод, эцэст нь гэм зэмгүй Есүсийг загалмайд цовдолсон. Тэд ямар мөн чанартай байсан бэ? Тэд үнэнтэй нийцэлтэй байх замыг хайгаагүй юм биш үү? Тэд миний хүсэл болон миний ажлын үе шат, арга барилын аль альнийг нь хайхардгүй байсан мөртөө бичвэрийн үг нэг бүрээр хинээрхдэг байсан. Тэд үннийг ирж хайдаг биш, харин үхтээ салахгүй зуурлддаг хүмүүс байсан. Тэд бурханд итгэдэг биш, харин Библиэд итгэдэг хүмүүс байсан юм. Үнэн хэрэгтээ тэд Библийн ходж нохой байсан. Библийн ашиг сонирхлыг хамгаалж, Библийн нэр төрийг хадгалж, Библийн алдар хүндийг хамгаалахын тулд тэд эцэст нь өршөөнгүй Есүсийг загалмайд цовдлохдоо тулсан. Тэд ердөө Библийг хамгаалахын төлөө хүмүүсийн зүрх сэтгэлдэх Библийн үг нэг бүрийн байр суурийг хадгалахын төлөө л үнийг хийсэн юм. Иймээс тэд бичвэрийн номлолыг мөрддгүй байсан Есүсийг үхлийн ялаар ялалахын тулд өөрсдийн ирээдүй болон нүглийн тахлыг хайхыг илүүд үзсэн. Тэд бичвэрийн үг нэг бүрийн боол байгаагүй гэж юу? Тэгвэл өнөөдрийн хүмүүс ямар вэ? Христ үннийг илэрхийлэхээр ирчхээд байхад тэд тэнгэрт орж нэгүүлсэл хүртхийн тулд Христийг энэ ертөнцөөс хөөн зайлуулахыг илүүд үзэн. Библийн ашиг сонирхлыг хамгаалахын тулд үнний эрэлтийг бүрмөсөн үгүйсэхийг илүүд үзэж, Библийн мөнх оршин тогтнолыг баталгаажуулахын тулд мах бодод иргэн ирсэн Христийг загалмайд дахин цовдлохыг илүүд үзэн. Зүрх сэтгэл нь ийм хорлонтой, надад тийм их дайсгандаг уг чанартай байж, хүн яаж миний авралыг хүртэж чадах юм бэ? Би хүмүүсийн дунд амьдардаг атал хүн миний оршин байгааг мэддэггүй. Өөр дээр нь гэрлээ тусгах үедж хүн миний оршин байгааг мэдэхгүй хэвээр байдаг. Намайг өөр хилэнгээ өөр дээр нь буулгах үед хүн миний оршин тогтнолыг бүрч эрс үгүйсэвдэг. Хүн уг үсэгтэй Библиэд нийцхээр эрэлхийлдэг. Гэхдээ үнэнтэй нийцэлтэй байх замыг хайхаар нэг ч хүн миний өмнө ирдэггүй. Хүн тэнгэр дэх намайг хүндэлж, тэнгэр дэх миний оршин тогтнолд онцгой анхаарал хандуулдаг атлаа хүмүүсийн дунд амьдардаг би бол ердөө л тун өчүүхэн нэгэн болохоор мах боддох миний талаар хинч санаа тавьдаггүй. Библийн үгтэй л тодорхойгүй бурхантай л нийцэлтэй байхыг ирж хайдаг хүмүүс надад өөдгүй дорд харагддаг. Учир нь тэдний шүтэн мөрөгдөг зүйл нь үхмэл үг, бас өөрсдөд нь тоо томшгүй ихэд баялаг өгөх чадвартай бурхан юм. Тэдний шүтэн мөрөгдөг зүйл нь оршин байдаггүй агаад хүний ирэхээр байдаг
бурхан юм. Тэгвэл ийм хүмүүс надаас юу олж авч чадах юм бэ? Хүн ердөөл үгээр илэрхийлэхийн аргагүй дорд юм. Миний эсрэг байж надаас хязгааргүй ихийг шаарддаг. Үннийг огт хайрладаггүй. Миний эсрэг тэрсэлдэг тэр хүмүүс яаж надтай нийцэлтэй байж чадах юм бэ? Миний эсрэг байдаг хүмүүс бол надтай нийцэлгүй хүмүүс юм. Мөн үннийг хайрладаггүй хүмүүс ч надтай нийцэлгүй хүмүүс. Миний эсрэг тэрсэлдэг хүмүүс бол бүрч миний эсрэг байдаг надтай нийцдэггүй хүмүүс билээ. Надтай нийцэлгүй бүх хүнийг би муу ёрын нэгний гарт өгч, муу ёрын нэгний ялцралд орхиж, хорон муу үйлийг нь илчилхийн тулд зөнгөөр нь орхиж, эцэст нь муу ёрын нэгэнд залгуулхаар шилжүүлэн. Хичнээн хүн намайг шүтэн мөрөгдгөн надад хамаагүй. Өөрөөр хэлбэл, хичнээн хүн надад итгэдгэн хамаагүй. Хичнээн хүн надтай нийцэлтэйвэ гэдэг л санааг минь чилээдэг ганц зүйл юм. Учир нь надтай нийцэлгүй бүх хүн бол надаас урвдаг муу ёрын хүмүүс билээ. Тэд миний дайсан бөгөөд дайснуудаа би өөрийн гэрт тахихгүй. Надтай нийцэлтэй хүмүүс миний гэрт үүрд надад үйлчлэн. Харин надтай дайсгандаг хүмүүс миний шийтгэлийг үүрд амсан. Библийн үгийг л анхаарч үнний талаар юм уу? Миний мөрийг ирж хайх талаар хайхрамжгүй ханддаг хүмүүс бүгд миний эсрэг байдаг. Учир нь тэд Библийн дагуу намайг хязгаарлаж, Библийн дотор намайг хордог. Тэд ийм байдлаар үйлдэхэн миний хувьд туйлын их доромжлол юм. Ийм хүмүүс яаж миний өмнө ирж чадах юм бэ? Тэд миний үйл хэрэгт, миний хүсэлт, эсвэл үнэнд ямарч анхаарал хандуулдаггүй. Харин ч хүнийг өхүүлдэг үгэнд донддог. Тийм хүмүүс яаж надтай нийцэлтэй байж чадах юм бэ?